Үзэгч та бүхэн шинэ оны эхний өдрүүдэд ая тухтай өнгөрүүлж байна уу? Алсад цугаа монголчуудын мэдээллийн суваг Америк нэгдсэн улс дахь Монгол телевиз 12 дахь жилийнхээ ажилд хэдийнэ ороод байна. Энэ он жилүүдэд бидэнтэй үргэлж хамт байсан бүх үзэгч дэмжигч, үе үеийн уран бүтээлч, инженер техникийн ажилтнуудаа амжилт бүтээл, сайн сайхан бүхнийг хүсье өрөөё. (2020) оны манай телевизийн нэвтрүүлгийн анхны зочин Монгол улсаас Америк нэгдсэн улсад суугаа онц бөгөөд бүрэн эрэхэд элчин сайд Ёндонгийн Отgonbayарыг одоо та бүхэнтэй дэлгэцээр уулзуулах болно. Дашрамж сонирхуулахад 1989 оны 3 дугаар сард Вашингтон хотноо Монгол улсын элчин сайдын яам албан ёсоор нээгдсэн бөгөөд өдгөө 31 дахь жилийн нүүрийг үзэж байна. Сайд Otgonbayарын хувьд Монгол улсаас Америк нэгдсэн улсад суугаа 7 дахь элчин сайд юм. Ингээд студийн цаг нэвтрүүлгээ үзцгээе. Эрхэм үзэгч та бүхэндээ шинэ оны мэндийг хүргэе. Оны эхэнд та бүхэнтэй телевизийнхаа эфирээр уулзж байгаадаа баяртай байна. 2020 он үзэгч та бүхэнд улам их амжилт бүтээл, ол зомог авчрах болтугай гэж ирвэё. Ингээд студийн цаг нэвтрүүлгийнхээ явуулын дугаарыг эхлэе. Шинэ оны эхэнд бидний ярилцах зочин бол та бүгдийн танил Монгол улсаас Америк нэгдсэн улсад суугаа онц бөгөөд бүрэн эрэхт элчин сайд Ёндонгийн Otgonbayar болохыг дуулахад таатай байна. За, юуны төрөнд танд шинэ оны мэнд хүргье. За, их баярлалаа та бүхэнд гэсэн танаар дамжуулаад таны үзэгчдэд шинэ оны мэнд хүргье. За, баярлалаа. Алсаас зорж ирсэн ажил үйлс бүтэмжтэй юу? Дуулгах шинэ сонин мэдээлэл юу байна? Энэ удаа бол би Монгол улсаас гадаад улс орнууд суугаа дипломатлогчийн газрын тэргүүнүүдийн уулзалтанд ирсэн. Тэгээ ирсэн даруйдаа бас яамтайгаа бусад одоо яамдуудтай шийдвэрлэх нэлээд асуудал байсан. Тэрнийг хөөцөлж байгаа буцаж байна. Тэгээд ажил үйлс нэлээд бүтэмжтэй сайхан урагштай л байна. Гадаадын улс орнуудад суугаа дипломат төлөөлөгчийн газрын тэргүүн нарын зөвлөгөөн дээр Америктэй холбоотой яг юу яригдсан бол? За, Америк нэгдсэн улстай холбоотой асуудал дээр нэлээд зүйл яригдсан. Ялангуяа энэ бол зөвхөн нэг харилцааны асуудал биш. Ер нь гадаад орноос сууж байгаа элчин сайдаараа дуудаад одоо яг нөхцөл байдал ямар хуу байна, ирээдүйн чиг хандлага ямар байна. За, бидний хувьд тулгамж байгаа асуудал юу вэ гэдгийг нэлээд ярилцдаг. За, миний хувьд бол нэгдүгээр энэ Монгол-Америкийн харилцаа бол идэвхтэй их урагшилж байна. Одоо харилцаанд одоо нэг тийм томоохон эдийн засгийн хамтын ажиллагааны одоо сэдэв өгүүлэгдэж эхэлж байна. Энэ дээр одоо манай тал анхаарал тавих хэрэгтэй байна гэсэн асуудлыг хөндөж тавилаа. За, монголчууд хамгийн олноор оршин сууж байгаа Чикаго хотод консулын газар өгүүлэгдэж байна. Энэ асуудлыг одоо шийдчихийг хүсэж байна гэсэн энэний харин одоо нэлээд эрчимтэй хөөцөлтөд одоо айгүй бол эх хондоо энэ консулын газар нэгдэх боломжтой болчих болов уу гэсэн юм найдвартайгаар буцаж байна. Тэгээд бас их олон асуудал бидний зөвхөн үйл ажиллагааны дотоодтой холбоотой олон асуудал байгаа л да. За, нутагт ирээд ингээ ажиллаж байхад Монголын маань улс төрийн амьдрал ямар санагдав? Гадаадд суугаа монголчууд ихэвчлэн нэг ерөнхий асуулт байдаг штэ. Амьдрал ямар байна Монголд гэж. Хамгийн түрүү бодогдсон юм нутаг үчи яс сайхан юм байл гэж бодлоо. Нэг бүтэн сая өдөр хотын захруу Америк элчин сайдтай гарч нэг үнэний ферм үзэхэр явсан. Тэгээд налахаар өнгөрлөө л дөө. Тэгээд налахыг харсан чинь ийм байсан штэ гэж бодогч ил налах тулгуучин дүүхийн өрсөд төлжлээ юм байна. Нөгөө талаас их айхтар улс төрийн өвөрөөс гол орсон юм уу да. Би Twitter дээр энэ Улаанбаатарч утаагүй сайхан байх шүү гэж бичсэн чинь барьж идэхэд өглөө. Тэгэхээр сонгуулийн өвөрөөс нэлээд өгцсөн байгаа болоо даа гэж надад бодогдлоо. За, би нэг хэд хэдэн асуулт асуухаар бэлтгэсэн юм аа. Энэ саарл жигсаалт гэж манайхан яриад байгаа. Саарл жигсаалтанд улс орноо оруулах гэнлөө та нэлийн тэмцэх шиг болсон. Америкийн сангийн яамны орлогч цайд манайхыг саарл жигсаалтаас гаргахад дэмжлэг үзүүлэхээ илэрхийлсэн байгаа. Яг ямар дэмжлэг юм болоо? Ер нь энэ саарл жигсаалтаас прогноз ямар байна? Манайх хэдийд гардаг бол? За, ер нь бол саарл жигсаалтанд орсон нь бол манай байгууллагуудын өөрсдийнх нь буруу. Одоо хийх ёстой байсан ажлуудаа цаг хугацаанд нь хийгээгүй. Тэгээд тэрнээс болоод манайд л сануулга өгсөөр байтал бас хийхгүй байсаар байгаад энэ саарл жигсаалтанд орчихсон. Тэгээд
Америкийн талд бол их л хүсэл тавьсан. Харин энэ сангийн одоо дэд сайд нь ирж байгаад бол их баяртай байгаа. Ирсэнд их баяртай байгаа. Яг гэвэл энэ хүн ирж гэнэ гэдэг бол танахыг гаргах бодолтой байна. Тийм учраас бид нар та нарт одоо энэтэй холбоотой дэмжлэг тусалцаа үзүүлье гэж ингэж ирж байгаа гэдэг бол Америкийн тал манайхыг бодлогын хүрээнд дэмжинэ, саарлж агсаатан байлгахгүй гэсэн энэ байр суурийг илэрхийлж байгаа хэрэг юм. Нэлээд хэдэн дутуу ажлууд байгаа. Хамгийн гол одоо бэрхшээлтэй байгаа ажлууд бол мөнгө угаах гэмт хэрэгээр манайд нэлээдгүй олон одоо хэрэг нээгддэг мөртөнөө шүүхийн шатанд очиж байгаа, шийдвэрлэл хийж байгаа хэрэг байхгүй байна гэж. Энэ дээр бол одоо хуулийн нийтийн байгууллага, за цагта, прокурор, авилгатай тэмцэх газар гэх мэтийн байгууллагуудын хамтаа ажиллагааны нэлийн шаардлагатай байгааг онцлог тэмдэглэсэн. Тэгээд Америкийн сангийн яамнаас тусгайлан хүн одоо Монголд ирүүлж сумлгаж тэр хүн одоо манай холбогдох байгууллагуудтай хамтарч ажиллаж энэ одоо саарлж агсаалтаас гарах болцол нөхцлүүдийг бүрдүүлэх тал дээр туслан дэмжлэг үзүүлнэ. Техникийн нөхцөлцөө үзүүлнэ. Танай хүмүүст одоо холбогдох сургалтыг нь өгнө гэж ингэж ярьсан байгаа. Би бол эх хондоо багтаад энэ саарлж агсаалтнаас гарчих байхаа гэсэн ийм итгэл найдварын айлчлалын дараа төрөөд байна. Ер нь одоо саарлж агсаалтанд орохгүй байх тийм боломж байсан уу? Мэдээж байлгүй яах вэ? Гэхдээ тэр одоо биднийг дайчилж ажиллаж эхлэх үеэр бол оройтцсан байсан. Яг гэвэл одоо ухаанд гэрийн даалгавраар хийх хэрэгтэй байсан хүүхэд гэрийн даалгавраа хийгээгүй тэгээд одоо тэр чинь онц тавьж гэж гүйлтэй юм биш. Тэгэл би ч одоо тиймэрхүү юм болсон л та сүүлрэггүй. За жил гарын өмнө тантай бид ярилцж байсан. Тэр үед бол элчин сайдын ажлаа аваад удаагүй байсан үе. Тэр үед одоо хүмүүсийн хамгийн их сонирхол татдаг визний тухай та ярихдаа ансдаа бол ер нь Америк руу визгүй зорчих асуудлыг хангаж ажиллана гэсэн байсан. Үүн дээр одоо ахис твшил юу вэ? H2 буюу хөдөлмөрийн визээр манай иргэд гараад эхэллээ. Одоо бидэнд байгаа мэдээгээр бол 250-аад хүн Америкийн нэгдсэн улсын янз бүрийн мужид хөдөлмөр эрхлээд байж байна. Энэ бол одоо нөгөө визгүй зорчих хоёр талын нөхцөлийг бүрдүүлэхийн тулд хийгдэж байгаа алхам. Энэ визээр гарсан хүмүүс бол одоо визнийх журмыг зөрчилгүй хөдөлмөрөөр эрхэлжээд цагаан хугацаанд буцах хэрэгтэй. Тэгвэл бид нар дараагийнхаа алхмыг тавих болцоотой болох юм. Харин өнгөрсөн жилийн хувьд бол нэг одоо урагштай зүйл гарч байгаа маань бол энэ хариуцлагатай аялцгаа хийж аян өрнөсний одоо хүчинд Америкийн нэгдсэн улсын визийн журмыг зөрчиж байгаа иргэдийн тоо 2 дахин буурсан. Энэ бол их том амжилт гэж бид хувьдаа үзэж байгаа. Консулын зөвлөгөөн одоо анх удаага хийсэн Америкийн нэгдсэн улстай. Өмнө нь бол танахаас зорчиж байгаа хүний тоо бага учраас тэгээд нэг зөрчилөн ч гэсэн гайгүй учраас бид тэр зөвлөгөө их шаардлагагүй маа гэж Америкийн тал хэлээд байдаг байсан бол энэ удаа манай саналыг хүлээж аваад энэ зөвлөгөөнийг анх удаага хийсэн. Ер нь энэ Америкийн тал визний асуудал дээр ямар шүү маягтай ханддаг юм бол нэг юм тоо байхын ер нь жилдээ виз мэдүүлж байгаа иргэдийн тэн хагас гаруй нь одоо виз олгохдохгүй байна. Жишээ нь 2018 онд гэхэд 20 мянган хүн виз мэдүүлсэн байгаа. Визийн татгалзлын хувь хэмжээ бол 40 хэдэн хувьтай байгаа. Манайд бол ер нь өндөр гэвэл өндөр л дөө. Ер нь гэхдээ ихэнх хөгжиж байгаа орнуудад ийм хувь хэмжээтэй байдаг юм байна лээ. Манайх нэг тийм илүү онцгой юм бол байхгүй байна лээ. 20 мянган хүн мэдүүлсэн гэж бидний юугаар тооцож байгаагаар бол 15 мянган хүн зорчсон байгаа. Одоо энэ нэг жилийн хугацаанд. Тэгэхээр зэрэг ерөнхийдөө бол бас иргэд бол яагаад байгаа болоод байгаа гэсэн үг. Гэхдээ бас иргэдээ нэг зүйлийг нинүгөө хэлэхгүй болохгүй хаа. Ерөнхийлөгч Трампын засаг захиргааны бодлого бол визэн дээр их хатуу байгаа гэдгийг манай иргэд мэдж байгаа. Тэгээ ийм нөхцөл байдал тарин монголчуудад нэг тийм онцгойлсон хатуу юм бол байхгүй байгаа гэдгийг бас хэлхэн зүйтэй байх гэж бодож байна. Тэгээд хэрвээ бид нэр ингээд Америк нэгдсэн улсын хууль дүрмийг зөрчихгүй ингээд зорчоод байх юм бол Америкийн тал цаашдаа улмал нөхцөлөө зөвлөрлөхөд бэлэн байгаа гэдгийг хэлж байгаа. Тэгээ энийг яагаад асууж ийм гэвэл энэ манай телевизээс бас асуулт санал хүсэлтүүд ирдэг юм л да энэ визтэй холбоотой. За түрүү хэлвүү энэ хөдөлмөрийн виз H2 виз тий 250 хүн одоо ажиллаж байна гэв. Энэ 250 хүн хэдийн хугацаантай явсан эхний ээлжийнхэн ер нь эрх төгсөж байгаа юу? Үүн дээр одоо хяналт танаа яамны зүгээс тавих боломж байдгүй.
бидний зүгээс одоо холбогдож зөвлөгөө өгөх л одоо боломжтой гэх үү. Тэрнээс биш визийн Америкийн нэгдсэн улсын элчсэд юм олгож байна. Сая би энэ дээрээ Америкийн одоо элчсэд юмны нөхдөөдөө уулзахдаа тавьсан нэг хүсэлт юм. Та нарын H2 визээр явж байгаа улсуудынхаа мэдээлэл бидэрт өгөөч. Аль мужид очиж байна, хэн гэдэг хүн байна, ямар уч шүрмстэй. Тэгэхгүй бидний ажигласнаар бол мэдээж хэрэг хүн Америкийн нэгдсэн улсад өргөжлүүлээд ажиллах сонирхолтой байж таарна. Тэгэхдээ ингээд тухайн хууль дүрмийг мэдэхгүй, журмыг ойлгохгүй байгаагасаа болоод нэг талаас визийн одоо журмын зөрчил хийгээд нөгөө талаас өөрийн хүнд байдалд оруулах үе гэж бид нэр их болгоомжилж байгаа. Сая одоо жишээлбэл Дэнверт ирсэн 70 хүн байсан. Тэд нартэй манайхан байнга холбогдож яриад тэг зарим ч хэрэг үлдэн идэрсэн бодолтой улсууд байна лээ. Тэгээд тэднэрт нь тайлбарласан л да. Та нар одоо ингээд хугацаанд гараа явуучвал дараа дахиад иргэд ирж болно. Хэдийжэр гэж ирж болно. Тэр дундаа хугацаанд гараа явуулсан хүн бол дараагийн удаа визэж бүр дуртай болгоно. Одоо ингээд та нар харлаад үлдчих юм бол эрүүл мэндийн үйлчилгээ авч чадахгүй, эх орондоо буцаж чадахгүй гэдэг их олон одоо асуудалд орно шүү гэдэг. Тэгээд тэр улсууд бол нэлээд ойлгож хүлээж авах шиг болсон. Одоо эхний ээлж нь ер нь буцагдаж байгаа да. 6 сарын хугацаанд гараа ирсэн байх хэвээр. За сүүлийн үеийн томоохон айлчлалуудаар шийдвэрлсэн асуудлуудын талаар сонирхуулаач. За энэ оны хувьд бол хоёр талаасаа маш их идэвхтэй одоо айлчлалууд явагдлаа. 7 сард Монгол улсын ерөнхийлөгч Алтмаагийн Баттулга Америкийн нэгдсэн улсад айлчсан. За энэ айлчлалын хүрээнд бол хоёр орон стратегийн түншлэлийн харилцаа тогтоосон тухай хамтарсан мэдээлэл гаргасан. Энэ бол Монгол улсын засгийн газрын 2016-аас 2020 онд хийх ажлын төлөвлөгөөнд байдаг юм ажил. Энийг одоо хийж гүйцэтгсэн. Тэгээ бас Америк бол дэлхийн одоо 16 оронтой стратегийн түншлэлийн харилцаатай юм байна лээ. Тэгээ манайх 16 дахь орнд болж байгаа юм. Энэ утгаараа бол хоёр орны харилцаа хамаагүй их ихтгэлцсэн одоо өндөр түвшинд очиж байна гэсэн үг. Манай талаас ихэд Батлан болгохын сайд, гадаад хэргийн сайд айлчлалаа 19 онд. Америкийн талаас бол Батлан болгохын сайдын томилдонгуудаа хамгийн анхны айлчлалаа Монгол улсад нийлээ. Хамгийн анх удаага ерөнхийлөгч аюулгүй байдлын асуудал хариуцсан зөвлөх айлчлалаа. За төрийн нэрийн бичгийн даргын орлогч айлчлалаа, сангийн яамны орлогч сайд айлчлалаа гэдэг. Сая ирсэн тэр сангийн дэд сайд бол тоглоом шоглоомор хэлж илээ. Сүүлийн 8 сард сүүлийн 8 жилд олон айлчлал болсон гэж манай элч сайдын яамныхаа хэлж шүү гэдэг энийг гэдэг. Маш их айлчлалтай идэвхтэй харилцаатай ийм баялаг үйл явдалтай жил болж өнгөрлөө. За Америк руу татваргүй гаргадаг манай хэд хэдэн бүтээгдэхүүнүүд байдаг. Үүнийг манай бизнес эрхлэгчид одоо хэрэг ашигтай ашиглаж чадж байгаа бол үр-дүнтэй. Тий харамсалтай тэрийг мэдэх явдал их бага байна. Энэ ч бол GSP-г нь бол интернетээр ороод үзчихэд бүх юмнууд нь байж байгаа шүү дээ. 10 хэдэн орны ийм татваргүй бараа нийлүүлэх эрх эдэлдэг. Тэгээд би бас бизнес эрхлэгчтэй хандаж хэл мэдээллийн хэрэгслэр хандахтаа хэлсэн та нар ийм болцоонууд байна. Энийг та нар ашиглаач гэдэг. Харин тэгээд энэ хүрээнд сая бас ирээд нэлээд хэдэн одоо аж ахуйн нэгжтэй уулзлаа сонирхож байна. Ер нь тэр татваргүй гаргадаг бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг хүмүүс байна. Тийм ээ тэднийг одоо яаж одоо Америкийн зах зээл дээр гарах вэ? Хинтээ холбогдох талаар нь бид нэр зөвлөгөө өгөө гэж ингэж хэлж ярилцсан байж байгаа. Манай гадаад хэргийн бас бидний бас хэд хэдэн үйлдвэр аж ахуйн байгууллагад зочлуулах ажил зохион байгуулсан. Тэгээд тэрнийх нь хүрээнд ч гэсэн бид бас энийг ялангуяа холбоотуудаар нь дамжиж ажиллая гэдэг ингэж ярьсан байж байгаа. Мэдээлэл хомсоогаад шүү дээ юм бол тий. За энэ манай хоёр орны 3 дахь хөрсийн худалдааны хууль гэдэг конгресст өргөн баригдсан байгаа. Энэний сураг чимээ ер нь юу болж байгаа бол ойрд яг тийм тоонтой мэдээлэл ерөөсө харагдахгүй байгаа тийм. 3 дахь хөрсийн худалдааны тухай хууль конгрессийн доод танхимд хууль санаачлагчийн тоо 48 хүрсэн. Дээд танхимд бол 15 сенатор энэ хуулийг дэмжиж гараа үсгээ зурцсан байж байгаа. Хэлцэгдэхийн хувьд бол ерөнхийлөгчийг огцруулах асуудал явж байгаа учраас өөр альва нэгэн хуулийг хэлцэгдэж болохгүй байгаа. Тэгээ одоо манай хуулийг санаачлагчид бидэнд юу гэж хэлж байгаа вэ гэхлээр юу ч гэсэн
ерөнхийлөгч огцруулах тухай асуудлыг хэлцээ дуусгачих. Нэг тийш нь болгочих. Тэгээд төсөв одоо батлагчлаа. Одоо ерөнхийдөө цаана овоод тийм өөр хуулиуд хэлцэх юм болцоотой цаг ирж байна. Тэгээд тийм болохоор эх онд энэ хуулийг одоо явуулнаа гэж ингэж ярьж байгаа. За нэг бэрхшээл замын донд гарсан Америкийн нэг одоо тэрийг бас байгууллага энэ Монголын энэ хуулийг дэмжиж болохгүй. Энэ хуулиар дамжиж хятадын бараа одоо шошгын солиодод Америкт ордог ийм үе таалга болно гэж ингэж ийм бас эсэргүүцэл илэрхийлсэн. Энэ маань бас хуулийг өнгөрсөн онд амжилтад оруулахад бас тодорхой бэрхшээлийг бол үүсгэлээ л дээ. Ер нь энэ хууль хэрэгжээд эхэллэхэд манай эдийн засагт ямар боломжууд нэгдэх вэ? Одоо говь компани 9 сарын 16-нд Америкт одоо өөрийнхөө төлөөлөгчийн газрыг нээсэн. Аль хотод байгаа? Лос Анжелест байгаа. Лос Анжелес. Тэгээ би сая ирээд захиралтай холбогдоод ямар хөө байна гэж асуусан чи ер нь бүр сонснаас хамаагүй илүү одоо үр дүнтэй үйл ажиллагаа болж байгаа борлуулалт маш сайн явж байна. Тэгээд тэр агуулгал дахиж томсгосон байл. Тэгэхээр зэрэг энэ болцоо бол өргөнөөр нээгднэ гэсэн үг. Тэгээ говь гэдэг чинь нэг л компани. Тэрнээс гадна өөр зөндөө ноолор үйлдвэрлэгчид байгаа. Тэдний бараа Америкийн зах зээл дээр борлогдоод ирэхээр зэрэг бол эдийн засгт их томоохон нөлөө үзүүлнэ. Энэ чинь одоо нөгөө хуучин тэр нөгөө оюмл бүтээгдэхүүний квоттой байх үед чинь манайх 30-аад мянган эмэгтэй энэ оюмлын салбарт ажиллаж ирсэн шүү дээ. Одоо бол оюмлын энэ сүлжимлийн квот ингээд ороод ирэх юм бол бидний тооцоогоор дахиад 30-аад мянган эмэгтэй ажлын байр бий болно гэж тооцож байгаа. Тэгээд за ер нь хөдөө мал малж байгаа малчдын үндсэн орлого нь олвор. Тэгээд одоо тэгэхээр 800 мянган хүний одоо орлого энийг дагаж дээшлэнэ л гэж бид нэр үзэж байгаа. Энэ бол эдийн засгийн хувьд хуу амын амжиргааны хувьд бол их том үр дүн үзүүлэх арга хэмжээ болно гэж бодож байгаа. Батлагдах хэрэгтэй байна да тэгээ хууль бол тий. За ингээд энэ бүхнээс ингээд харж яхад та ч одоо ингээд жил гаруй болчлоо. Одоо жил хэдэн сар вэ? Эцэг ажиллаа. Удчлаа шүү дээ. Жил 9 сар болж шүү дээ. Жил 9 сар. Тэгээ энэ хугацаанд бас маш их олон ажил хийж гүйцэтгэсэн ингээд харагдаж байна л да. Энэ ажил янз бүрийн зүйлүүдийг харахад цаашдаа ер нь хоёр орны харилцааг ямар төвшөнд хүргэе гэж бодож байна. За ойрын хугацаанд гэж ярил одоо энэ 3 дахь шөршийн худалдааны хуулийг батлаад Монголын бүтээгдэхүүн Америкийн нэгдсэн улсын зах зээл дээр одоо борлогдож байдаг үе таалгыг нээх. Энэ бол нэг чухал ажил гэж бодогдож байна. За хоёрдугаарт Америкийн нэгдсэн улсын томоохон хөрөнгө оруулалтыг Монгол улсад оруулах гэж бид бас ингэ том ялдаг өөрөлдвөл одоо энэ өрний өндөр хөгжилтэй орнуудын эдийн засгийн сонирхлыг Монголд бий болгох тухай асуудал бас яригддаг. Асуудал энэ дээр бол нэлээд ажил хийх ёстой гэж ингэж хувьдаа харж байгаа. Зөвхөн 2020 оны хувьд бол 19 он шиг идэвхжэлтэй байхгүй байх болов гэж бодож байна. Яг гэвэл манайд ч сонгуул болно, Америкийн нэгдсэн улсад сонгуул болно. Тэгээд сонгуультай холбоотойгоор хүмүүсээ нааш цаашаа айлчлах одоо асуудал жаахан цөөрөх байх. Гэхдээ бас сонгуулиас өмнө амжаад нэг том айлчлал амжуулчихсан надад л хөцөлдөж байна да. Студийн цаг. Америк дахь монголчуудын тухай асуухгүй өнгөрч болохгүй байх. Хэдний одоо энэ оюуны нөөцийг эх орн руугаа чиглүүлэх тал дээр та бүхэн ямар байр суурьтай байдаг вэ? Бодлого. Энэ гадаад хэргийн яамд элчин сайд нарын зөвлөгөө хийх үеэр миний тавьсан асуудлын нэг. Бид одоо энэ Америкт байгаа монголчууд за ер нь Монгол гаралтай үндэс ухсаатнууд за хоёрдугаар үеийн монголчууд гэж бид нэрлэдэг байгаа. Тэнд одоо төрсэн хүүхдүүд энэлүү чиглэсэн 3 төрлийн бодлого боловсруулах шаардлагатай байна гэж их ярьж байгаа. Америкт одоо зөвхөн Microsoft-д гэтэл одоо 300 Монгол инженер ажиллаж байна. Тэгэхээр зэрэг тэр хүмүүсийн одоо хөрөнгөлүүлсэн мэдлэг, туршлагыг Монголдо яаж ашиглах вэ? Яаж энэ иргэдийг эргэж буцаж Монголдо хөрөнгө оруулалт хийж, оюун үнийн эд хөрөнгийн хөрөнгө оруулалт хийж ажиллах энэ болцоо бүрдүүлэх үү гэдэг тал дээр бид бодлого гаргах ёстой болжээ. Одоо зөвхөн нэг иргэний асуудалд нь туслаад өвдөж зовсон ч юм уу өөр ямар ч юм байдгийн асуудал онёрт орсон байвал туслаад явдаг энэ үйл ажиллагаа бол хангалтгүй болж байна. Энэ дээр бол жоохон
нэлээ юмыг өргөнөөр харж сэтгэж ажилламаар байна. Энэ дээр бас улс ч гэсэн бас нэг үе одоо бүр огт мөнгө гүйж болчлоо. Тэгэхээр энэ дээр бас хөрөнгө хаяад бидэнд одоо бас тодорхой хэмжээгээр монголчуудын дунд арга хэмжээ зохиож явах энэ болцоог нь хангаж өгөөч гэдэг ийм зүйл тавьж байгаа. Би зүгээр нэг л жишээ татъя л да. Никлодионы All That гэдэг шоунд орсон нэг монгол хүү байгаа шүү дээ. Тэгээ тэр хүү одоо гэртэл тэр чинь 4-5 сая фэнтэй хөвгт байгаа байхгүй. Тэгэхээр тэр хүүгээр дамжуулаад бид нэр Монголын тухай сурчлагаа хийх юм бол маш том сурчлагаа болно шүү дээ. Тэгээд одоо би бол яг гол компанитай ярьж байгаад тэр хүүхдэд юу нэг иж бүрэн ноолоор хувцас хийлгэж өглөө л доо. Тэгэхээр тэр бол хангалтгүй яах. Тийм болохоор зэрэг бас ноолорын холбооныхонтой ярьж байгаа зүйл байна. Энэ хүүхэн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлээд цааш та өнөөдөр яг говийн хувцсыг өмсөд нэг шоунд ордог байж маргааш нь өөр нэг ноолорын компани хувцас өмсөд шоунд орж болно шүү дээ. Тийм нэг тэр хүүхдийн тэр шоунд байдаг онцлог нь дандаа ноолоор идэл хэлдэг. Үнэтэй хувцас юм чинь ингээ рекламанд ашиглах юм байвал яасан ч гэх юм. Ингээд их олон боломжууд байна. Харин тэр уран голгалтаар явдаг охиныг бол бас манай юу холбоон дэмжиж юу бэлтгэл нь оролцоод дэмжиж явж байгаа юм байна лээ. Ийм мэтэр ингээд цаашаага энэ Монгол иргэд Монгол хүүхдүүдэд татах ажил бол нэлээд чухлаар тавигдах нэ гэж ингэж ярьсан. Энэ сая сонгуулийн шинэ хуулиар гадаад байгаа монголчууд улсын хурлын эрх сонгуульд одоо санал өгөх хэрэггүй болчиход байна, боломжгүй болчиход байна. За энийг одоо хүний эрх талаас нь одоо их зарим асуудыг эмзэглэж бичиж байна. Нэг хэсэг сонслоор бас нэлээд шуугаад ирсэн. Гэхдээ одоо хууль нь тэгээд батлагчлаа л да. Одоо тэр монголчуудаас гадаад байгаа монголчуудаас санал авлаа гэд тэр саналыг аль тойрог тавьж тоолох уу гэдэг чинь ариун пропорционал элементтэй байсан бол пропорционал дээр бол саналыг аваад нийтийн тогоонд оруулаад явчих болохоос одоо ингээд мажоритар томцгосон тойргууд болчихлоор одоо хаашинч оруулж тоолж болохгүй. Одоо ямар ч юм дэ хэдүүлээ Америкт нэг тойрог байгаа болох юм. Тэгэхгүй бол өөрөөр юу орж болохгүй. Техник талаас ямар ч болцоогүй гэсэн үг үү тийм. Тий, тогтолцоо нь өөрөө тэр саналыг хаашин тоолох юм бэ гэдэг асуудал гарна л та. За хүмүүнлэгийн харилцааг өргөжүүлэх тал дээр юу хийгдэж байна? За хүмүүнлэгийн харилцаан дээр бол бас өнгөрсөн онд нэлээд олон урагшилсан зүйл гарлаа. Жишээлбэл одоо интернет корпусын шугамар одоо ирдэг сайн дурахныхаа тоог нэмэхээр Америкийн талын шийдвэр гарсан. Энэ бол хэрэгтэй яадаг бол манайх бол аль болохоор олон сургуульд одоо унган англи хэлтэй багш ажилуулах сонирхолтой байна гэдгийг илэрхийлээд байсан. Энэ багшийн тоо нэмэгдэнэ гэдэг нь бидний хувьд бол бас нэг урагшилж байгаа ажил болж байгаа юм. Оюутан Америкт суралцах оюутнуудын тоог нэмэх тал дээр нэлээд хэдэн ажил ярилцлаа. Тэгээд он гараад хэд хэдэн сургуулийн удирдлагууд Америкийн нэгдсэн улсад ирж ажиллана гэж ингэж харилцсан тохиролцлоо. Тэгээд болж игэл одоо шинжилгээ технологийн их сургууль, эрүүл мэндийн шинжилгээний их сургууль, хөдөө аж ахуйн их сургууль гэдэг энэ сургуулийн төлөөллүүд Америкт очиод холбогдох ихтэй сургуулиудтай бидний ярилцсны дагуу гэрээ хэлцлээ хийгээд явах тэгвэл Америкт ирж суралцах оюутны тоо нэмэгдэх хандлагатай байна гэж ингэж ярьж байгаа. Жорж Мейсний их сургууль, Канзасын Миссуригийн их сургууль гэдэг эдгээр сургуулиудтай бараг 50% хүртэл одоо тэтгэлгийн хөнгөлөлт үзүүлэхээр ийм тохиролцоонд хүрч байна. Ингэснээр бол бас нэг 12-аас 15 мянган долларын хэмжээнд одоо төлбөртэй болоод ирэх юм бол бас Монгол иргэдээс Америкт нэгдсэн улсад ирж суралцах болцоо нэмэгдэх юм а гэж ингэж үзэж байгаа. Хоёр ч их сургуулийн хооронд 3 дээр нэмэх нь нэг гэсэн ийм одоо хөтөлбөрт гар үсэг зурагдлаа. Өөрөөр хэлбэл 3 жил Монголдоо сураад 4 дахь жилээ Америкт холбоотой сургуульд нь очиж сураад тэгээд эндээс 2 сургуулийн диплом авчдаг гэсэн ийм болцоогоор хангагдах болцоотой болж байна. Сая бас ирээд энэ талаараа тэр холбогдох ихтэй сургуулиудтай нь уулзаад ямар ч үсэн энэ оны 9 сарын 1-ээс эхний оюутнуудаа энэ хөтөлбөрт нь хамруулж гэлээ гэдэг. Энэ одоо ажлаа нарийн тохиролцоод ингэ явж байна. За хоёр орны хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх тал дээр юу вэ? Шинэлэг зүйлүүд. За хөрөнгө оруулалтын тал дээр бол яригдж байгаа зүйлүүд их байна. Америкийн хөлийн чандах хувийн хөрөнгө оруулалтын холбоо гэж байгууллага гэж байдаг, OPEC гэдэг.
За ОПЕК-ийн шугамар бол сая бас нэлээд хэдэн зээл манайд нэмэгдээд олгочлоо. Энэ бол хөрөнгө оруулалтыг дэмжих чиглэлийн асуудал юм байна. Одоо бид ерөнхийдөө нэг 2-3 чиглэл дээр голдож анхаарч байна. За энэ юун дээр голдож анхаарад байна вэ гэж хэлэхээр зэрэг одоо манай 5-7 уурхай IPO хийх гэж байгаа. Тэгээ энэ тал дээр Америкийн талтай нэлээд ярилцж байна. Энд IPO-нд Америкийн одоо томоохон банкуд, хедж фондуудыг бас оруулах тал дээр бодлогын дэмжлэг үзүүлээч гэсэн ийм асуудал ярьж байгаа. Би тайлбарлахаар л танай хөрөнгө оруулалтыг оруулах юм бодлого барьж байна гэдэг. Хөдөө аж ахуйн чиглэл дээр одоо нэлээд ажиллаж эхэлж байгаа. Бас сая хөдөө аж ахуйн удирдлагуудтай уулзаж ярилцсан. Цаашдаа Америкийн нэгдсэн улсын мал эмнэлэг, за тэгээд одоо махны үйлдвэрлэл гэсэн чиглэлээр хамтарч ажиллах одоо болцоонуудыг хайж байна. Саяхан хэсэг бизнесмэнүүдийг бас Америкт авчиж тэр чиглэлээр нь одоо юу холбогдох байгууллагуудтай уулзалт зохион байгуулсан ийм зөвлөд хийгдэж байна. За ингээд 2020 онд элчин сайдын хувьд за мөн элчин сайдын яамны хамт олонны хувьд ямар зорилго дэвшүүлж байна? Та бүхэн юу хийх гэж байна шинэ онд? За 2020 оны хувьд бол би бол хувьдаа юу гэж бодож байна гэхэлэр Монгол улс Америкийн нэгдсэн улсын хооронд стратегийн түншлэл тогтоосоо гэж бид ярьж байгаа. Энэ бол нэлээд тийм өндөр хэмжээний хамтын ажиллагааны хэлбэр болчихж байгаа. Тэгээд энэ стратегийн түншлэл гэж нэрлэгдэж байгаа энэ зүйлээ бодиттой одоо агуулгаар баяжуулах гэдэг ийм асуудлыг бол бид нэр одоо голлож 20 оны гол ажлын гол зорилт болгож тавина гэсэн юм бодолтой байгаа. Энд томоохон хөрөнгө оруулалтыг Монгол улсад татах. За тэгээд одоо энэ хооронд хоёр улсын яамнууд хоорондын бодлогын зөвлөлт уулзалтыг байнга хэрэгжүүлэх гэсэн энэ зорилтуудыг бол бид нэр тавьж байгаа. За ингээд миний хувьд одоо асууж сонирх юм зүйлүүд байгаа. Таны хувьд одоо асуугаасаа гээд үлдсэн ямар юм байна? Таач хамаг гол юм байна асуучлаа. Тий. Зүгээр би энэ болцоог ашиглаад Америкийн нэгдсэн улсад байгаа илгэнэгт Монгол ахын дүүстэй шинэ оны баярын мэнд түргээд 2020 онд та бүхэн маань эрүүл аз жаргалтай ажил хөдөлмөрч үргэлж амжилттай байхын ерөөлийг өргөн дэвшүүлье. За баярлалаа. Би бас энэ далимд асууя. Түүхийн ухааны докторийн хувьд таны зохиолыг нь бичсэн тусгаар тогтнолын товчон гээд цуврал кино манай телевизээр явсан. Энэний үргэлжлэл хийцээ гарах вэ? Хийгдэж байгаа гэж би сонсч ирсэн. За үргэлжлэл хийгдэж байгаа. Энэ одоо уул нь одоо бидний тохиролцсноор бол 2021 он буюу одоо ардын хувьсгалын 100 жилийн бас өмнө амжиж үлдсэн 30 ангийг хийх ёстой. Зураг авалтууд энэ зам явсан. Энэ дарны сайн мэдээ нэг байгаа. California Pictures гэж Лос Анжелесийн нэг компани энэ киног маань одоо түгэх эрхийг бас авсан байж байгаа. Тэгэхээр зэрэг энэ маань одоо зөвхөн Монголынхаа нутаг дэвсгэр дээрч биш одоо олон улсын хэмжээнд түгээлтэнд орохоор болж байгаа юм. Энэ бол бас нэг том амжилт болж байгаа гэж ингэж хэлж болно. За бидний хувьд ч гэсэн одоо телевизээр үргэлжлүүл цацхад бол бэлэн байгаа шүү. За ингээд сайхан ярилцлаа. Шинэ онд шинэ сайхан бүхнийг хүсье, шинэ амжилт хүсье. Танд баярлалаа. За их баярлалаа танд. Манай нэвтрүүлэгт Монгол улсаас Америкийн нэгдсэн улсад суугаа онц бөгөөд бүрэн эрэхэд элчин сайд Ёндонгийн Otgonbayar оролцлоо. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Америкт бас тэмдэглэлт өдөр тохиож байна. 1986 оноос жил бүрийн 1-р сарын 3 дахь даваа гарагийг Мартин Лютер Кингийн өдөр болгон Америкийн нэгдсэн улс даяар тэмдэглэж ирсэн юм. Товчтой өксөхөд хүний эрхийн төлөө цогтой тэмцэгч Америкийн нэгдсэн улс дахь арьс өнгөөр ялгуурлан гадуурхах үзлийг зогсоох хөдөлгөөний удирдагч Мартин Лютер Кинг хүчирхийллийн бус аргаар тэмцэл хийж ялалт байгуулсан бөгөөд 1964 онд Нобелийн энх тайвны хамгийн залуу шагналтан болсон юм. Тэрээр альва хүн амин хувийн аар сар зүйлээс илүү гарч хүний төлөө сэтгэлтэй болсон үед бүрэн дүүрэн амьдарч эхэлдэг.
хүн бүр хизээ нэг өдөр бусдын төлөө байх, аль эсвэл хараамай хичээж явах хоёрын аль нэгийг сонгох хэрэгтэй болдог. Энэ бол тунгаан бодох ёстой зүйл гэж хэлсэн байдаг. Америкийн Самвартан иргэний эрхийн төлөө хөдөлгөөний гарамгаа удирдагч Мартин Лютер Кинг 1929 оны 1-р сарын 15-нд Америкийн Жоржиа мужийн Атланта хотод номлогчийн гэрт төржээ. 15 настайдаа Моrehouse коллежид элсэн орж социологийн бакалавр зэрэгтээ төгсжээ. Дараа нь Пенсильвани мужийн Честер хот дахь Крозер шашны онлын сургуулийг шашны бакалаврын зэрэгтээ төгсөж, улмаар Бостны их сургуульд шашны чиглэлээр докторийн зэрэг хүртсэн байна. Тус сургуульд суралцаж байхдаа ирээдүйн 4 хүүхдийнх нь эхнэр Корета Скотттай танилцсан байна. $1955 оны 12 дугаар сарын 1-нд Алабама мужийн Монтгомери хотод нэгэн үйл явдал болжээ. 42 настай өнгөт аристан Роза Паркс гэх жимэгтэй нийтийн тээврийн унаанд цагаан аристанд суудал тавьж өгөөгүй улмаас тухайн мужид мөрдөгдөж байсан сегрегац буюу арьс өнгөөр ялгуурлах, тусгаарлах бодлогын дагуу баривчлагджээ. Алабамагийн муж Роза Парксын 10 ам доллараар торгож, дээрээс нь шүүхийн зардал гэж $4 гаргуулжээ. Энэ явдал өмнөд мужуудын төдийгүй Америк орны бүх өнгөт арьстан хүн амын хэсгийн дургуйцлыг хүргэсэн байна. Дургуйцлын хамгийн том илэрхийлэл Монтгомери хотод болсон байна. 12 сарын турш хотын өнгөт арьстай оршин суугчид нийтийн тээврийн автобусаар зорчхоос татгалзжээ. Автобусны бойкот хэмээн хожим нэрлэгдсэн энэ эсэргүүцлийг Монтгомери хотын баптист шашны номлогч Мартин Лютер Кинг зохион байгуулсан байна. Ингээд энэхүү тэмцлийн ачаар 1956 оны 12 дугаар сарын 13-нд Америк нэгдсэн улсын дээд шүүх Алабама мужийн сегреграц бодлогыг хууль бус гэж үзжээ. Шүүхийн шийдвэр гарсны 7 хоногийн дараа Кинг нийтийн тээврийн автобусанд урьдан зөвхөн цагаан арьстан зориулагдаж байсан суудалд бардам суусан юм. Энэ явдлаас хойш Кинг үндэсний хэмжээний хүн болжээ. Кинг Христийн удирдагчдын өмнө зүгийн хурал нэртэй иргэний тэгшэрхийн төлөө хөдөлгөөнийг тэргүүлэн өнгөт арьстан ардынхаа төлөө өдөр шөнөгүй тэмцэх болсон юм. Харамсалтай нь 1968 оны 4-р сарын 28-нд Мемфист хот тогтоолох байгууллагын өнгөт арьстай ажилчдын ажлын нөхцөлийг сайжруулах тэмцлийг дэмжихээр ирээд байхдаа зочид буудлын тагтан дээрээс буудуулж амнасаа алдсан юм. Энэхүү эмгэнэлт үйл явдал ардчлалын үлгийг игдэх Америкийн түүхэнд нэгэн том хар тол болон үлдсэн юм. Америкийн төдийгүй дэлхийн бүх өнгөт арьстан Мартиныг өөрийнхөө амиар тэдний амьдралыг өөрчилсөн агуу нэгэн гэж үеийн үед дурсан сандаг. Тиймээс Америк нэгдсэн улсын олон зуун хотод Мартин Лютер Кингийн хөшөө сүндэрлэн босжээ. Дэлхийгээр тархан суугаа монголчуудын зар мэдээллийн нэгдсэн төв orlo.com. Our First Lady, Debbie Mazal. Welcome to Palau. The only difference between the Pacific and the rest of the world is that we know that women are in charge. It's about time that we kicked off a First Lady Summit, which I hope will be the first of many. We have the right partners with the Universal Peace Federation and Women's Federation for World Peace.
With active chapters in more than 150 nations around the world, they have helped ensure broad representation of this regional event. And they are well equipped to spread the message of what we do here in Palau and to carry the torch for future events. I hope that will also include future First Ladies Summits. Working hand in hand with our non-governmental and faith-based organizations is the best way to accomplish our goal of a peaceful and harmonious society. Women were not created to be assistants to men, but rather they are equal companions joining with men to form as a couple the complete image of God. This partnership between men and women, designed in heaven, is urgently needed in order to bring about a world characterized by a loving culture of peace, cooperation, and prosperity for all. Such a world we could call one family under God will endorse the proposal to establish a new association, the International Association of First Ladies for Peace. What we are embarking on is a movement that can change history. I hope that your sincere participation and deliberations during this summit will become the catalyst to realizing a peaceful world. God bless you, your families, and your nation, and Asia Pacific region. Thank you. Ali, and welcome to the Republic of Palau, the inaugural Asia Pacific First Ladies Summit. We can unite behind common cause. To save the precious planet our children will one day inherit from us. As part of this process, my husband, President Tami Irmasal Jr., and I fully support the summit's proposal for the establishment of the International Association of First Ladies for Peace. And the time for action is now. Across the world, women's equality is repressing in many areas, so now more than ever, we need women's leadership and women's voices to be heard in this world. I believe that we can create a real and lasting change that will protect our planet and promote world peace. On behalf of Dr. Hak Jahan Moon, the co-founder of the Universal Peace Federation and the Women's Federation for World Peace International, it is my great honor to welcome you and thank you for attending this historical First Ladies Asia Pacific Summit, Palau 2019. Mother Moon's love for God, our Heavenly Parent, is palpable, natural, and inborn. It is part of her original nature and the source of her inner strength. Likewise, her love for humanity runs deep and wide like the ocean. Her vision is clear and simple. In order to build a world of peace, we need to create God-centered families. I proclaim the Pacific civilization, which is the true love, cultural revolution of the heart that lives for the sake of others. The time is coming when the power of women will save the world. My wife's dream is to see all women raised as true daughters with filial hearts who can create peace at home, in our communities, in our nations, and in the world. I offer my sincere wish that this summit may become a valuable step that contributes to the settlement of the Pacific civilization centered on Heavenly Parent. And I hope to see the International Association First Ladies for Peace expand to all the countries of the world so that together, enlightened women and mothers in leadership positions can bring about lasting change and peace for all. May the love and blessing of Heavenly Parent and true parents be with you and your families and your nations. Thank you very much.
religion, from different nations, from different walks of life, from different languages, but together we know one universal language, and that is peace. The following is from the Mongolian law for legal status for foreign citizens. The foreign citizen whose residency includes employment, investment, or study in Mongolia must obtain a permit card within 21 days after the border entry. The 21 days shall be numbered calendar days, and the foreign citizen shall have 7 working days to register upon arrival in Mongolia. Үнэхээр гоё байна. Ямар гоё юм бэ? Шашуугаа.
Өвсгөө, сүүлгээ, над руу шидээрэй. За сарцсан Яа тасаднаа. Яа чүп. Би тасаваад хупа. Хата сана. Ийцэн дахиад. Үнэхээр гоё шин надад. Ясаа сайхан байна. Стакай. Тэр хараач. Шар шууга нисч явна. Ямар мундаг юм бэ? Тийм мундаг нисэх сайхан байдаг байх та. Тэгэлгүй яах вэ? Тэр дээрээс бүгдийг хараад манай гэр харагдаж байгаа байх та. Болдогсон бол нисээд гэртээ харах юмсан. Би л авч чадахгүй. Тийм мундаг гарч бол толгой эргээд аймаг шүү дээ. Тэрний орон яваад гэртээ хайрсан нь дээ. Мундаг гарах чинь гоё штэ. Иргэн тойрны бүх юмнууд алган дээр тавьсан юм шиг харагдаад л ястай сонирхолтой шүү дээ. Өвсгөө. Чи тэгээд нисч үзэх гээд байна уу? Хараач үгүй илүү дээ. Үгүй би яа тэгэж хэлэх гэсэн биш л дээ. Зүгээр тийм өндраас доошоо харж үзсэн юм л та. Үгүй чи тэгээд нисч үзээгүй юм бол яаж тийм өндроос хардаг вүлээ? Чи ер нь худлаа яриад байгаа юм биш үү? Харсал юм да. Нэр гэж юу? Тэгээд ярилтаа саништай сүлээ. Ярилтаа би сонсъё. За тэгэхээр байна штэ өсгөө. Чи бид нар нөгөө аймар голоор гатлах гэж байгаа юм уу? Эсвэл өөр замаар явах гэж байгаа юм уу? Хөөе, нэр яана. Нөгөө голоо гатлах ёстой юм байна штэ. Үгүй. Ууланч гол гатлах нь гоё л доо. Тэгтээ би одоо ч гэсэн дахиж тэр голыг гатлахаас хайж байна шүү дээ. Тэгээд бас цас орж байгаа болохоор гол ус амар хүйтэн байгаа штэ. Ой найзуудаа өөр газраар явж болохгүй юм чинь гатлахаас өөр арга байхгүй л болно да. Чи тэгээд юу гэж хэлэх гээд байна да сүүлх минь? Вэ надад нэг санаа байна. Хэрвээ та хоёр зөвшөөрвөл юу ямар санаа вэ? Хэлээстэй сүүлхээ гой санаа байх та. Гой санаа юу? За хэлээ. Юу? Тэр санаа чинь тэгээд гол гатлах юм уу? Эсвэл гатлахгүй юм уу? Хэлээч дээ тэгээд сүүлхээ гол гатлах юм уу? Эсвэл гатлахгүй юм уу? Миний санааг зөвшөөрөх юм болж гатлахгүй л дээ. Тэгтээ юу тэгтээ гэж чи бас дахиад нууцлаг яриад эхэллээ. Сүүлхээ. Тэгтээ та хоёр намайг дагаад явбал ихээ дөц замаар гэртээ харна да. Тэгээд бас гол гатлахгүй. Зүгээр дөц зам. Гол гатлахгүй гинэ. Дөц зам гинэ. Ямар гоё вэ? Сүүлхээ чи тэгээд энэ замаа анх гарахтаа хэлэхгүй яасан юм бэ? Зөндөө цаг алдаад л. Юу гэнэ? Найзуудаа цаг алдсан гэж юу? Цаг алдаагүй штэ. Хоол газар явж юм үзьегээ үсттэй. Газар үзэх чинь гоё үсттэй найзуудаа. Гүй би тэгэж хэлэх гэсэн юм бишээ. Зүгээр зарсан газартаа хурдан очих гэж л тэгж хэлсэн байхгүй юу? Дүүд зам шүү. Сайхан зам гэж би хэлээгүй шүү. Хөө тэгээд муухай зам юм уу сүлхий? Муухай зам бишээ. Сонирхолтой зам байхгүй юу да? Сонирхолтой зам гинэ. Ямар гоё юм бэ? Тэгвэл тэр замаар чи явъя л та тэхөө. Би ерөөсөө юу ч ярихгүй. Та хоёр өөрсдөө дагаад үздэг үү? Найзуудаа нэрээ өөрсдөө очиод үзье. Тэгээд бас дүт зам гээдтэй. Тийм ээ, дүт зам. Тэгвэл найзуудаа явцгаая. Дүт замаар гэртээ хурдан харцгаая. Урагшаа. Найзуудаа.
удаа ирсэн юм л да. Угаалж яваа төөрчгсөн чинь шар шуугаа энэ дүт замыг зааж өгсөн юм. Тэгээд уусаж буугаад гэртээ харсан. Хэрвээ голоор гатна гэвэл их л удаа явах байх. Харин энэ эргээс буух юм бол манай гэр их л айрхан да. Яана. Амар өндөр юм байна штэ. Наадуда гэрээ амар юм аа. Цаавд яах вэ? Гүй наадуда харахад амар л да. Тэгтээ доошоо харахгүй аятайхан буулж гайгүй л дээ. Би ганцаараа л буусан шүү дээ. Тийм үү? Гэртээ хурдан очих юмсан. Наадуда хийж айхгүй л байна л да. Наадуда бүгдээрээ өөгөр буух уу? Яах вэ? Өндөгөө. Би тэгээд яаж буух юм бэ? Өнхрөөд буух юм уу? Дээрээ өндөх хүмүүс хэцүү л байна. Чи бид хоёр ч яах вэ? Өнхрөөд буусан ч болно. Надад нэг арга байна л да. Хэрвээ та хоёр зөвшөөрвөл чи ёо зөвшөөрнө. Гүй та хоёр сонсоочгүй байж зөвшөөрч байгаа юм уу? Чи ухаантай шүү дээ. Намайг л яг унгах гийг ба. Яшүү миний сүүлхэн чи ухаантай шүү дээ. Нэр нөө намайг ухаантай гэж байгаа юм аа? Чи өөрөө амтдаггүй болохоос би чамайг ухаантай гэж хэлээд байдаг шүү дээ. Тэгээд тэр арга хэлэлтэй өсвөлхээ. Хайр их баярлаа. Тэгэхээр ийм байна л да. Ямар гоё буусанда ямар гоё вэ? Манай сүүлхэн мундаг юм аа. Яста гоё буусанда. Гэртээ ирлээ гайда. Гэртээ ирлээ гайда. Уснаас төрсөн өсгөн би. Би хөрхөн анагон би. Уснаас төрсөн сүүлхэн би. Үнэн сайн найзууд би. Айлын явах төртэй да. Эсвэбидэ хүсэтэдэ. Таглах сайхан байшин да. Таглан надах гайхан да. Харвад их хитэрат. Хасги сайхан гайхан да. Сайн найзууд хаагда. Сансан хэргээ бүтэнде. Алтан нараман да. Идэн өглөө басада. Аян цаан гараад. Ирэх харваа тоосанда. Харвад их хитэрат. Хасги сайхан гайхан да. Найзуудаа гэр харагчи. Шинийн хаа юрдийн өглөө
шиний хурмын өглөө шиний хүслийн өглөө шиний авчрахын Монгол ТV амар. Та бүхэн Монгол телевизийн нэвтрүүлгийг үзлээ. Тавтан амраарай.